Хамтдаа чимээгүй цагийг эхлүүлцгээе. За өнөөдрийн чимээгүй цагийн сэдэв оюун бодлоо төвлөрүүл гэсэн байна. За хамтдаа залбираад эхлэе. Аваа бид таны үгнээс суралцахаар ирлээ. Тэгээд өөрийнхөө үгээр бидэнтэй ярьж таны үг бидний үнэхээр өөрчлөх болтгоо гэж залбирч байна. Амен. Бид сайн болон муу бодлоготой байдаг. Сайн бодол бидэнд тустай бол харин муу бодол биднийг шархлуулж саад болдог. Бурхны тусламжтайгаар зөв бодлыг оюун бодолтой бодох хэрэгтэй гэж байна. Зарим хүмүүс амьдралыг сөргөөр хардаг. Учир нь тэдний амьдралд өмнө нь муу зүйлс тохиолдож байсан учраас тэд сайн зүйлсийг төсөөлж чаддаггүй. Тиймээс тэдний зан чанар юмсыг сөргөөр хардаг болгочихдог. Ямар ч тач ийм сөрөг байвал сүнсээр өсөхгүй, утга учиргүй амьдралтай болдгоо гэж байна. Бурхны бидэнд зориулсан төлөвлөгөөгөөр аз жаргалтай амьдрмаар байвал юмсыг сөргөөр харахгүй тулд Бурхны үгтэй ойр байж түүнтэй адилхан болох хэрэгтэй. Бурхны тусламжтайгаар та өөрөө хичээснээр сөрөг бодлоо хайж таныг Бурхнаас холдуулдаг хуучин зуршлаасаа салах боломжтой. Харин муу сүнс таныг битгий ийм байгаасаа гэж хүсдэг. Тэр таныг аз жаргалтай амьдарч хүмүүст ивэл болоосаа гэж хүсдэггүй. Таны амьдрал өөрчлөгдснөөр олон хүмүүсийн амьдрал өөрчлөгдөх боломжтой. Та өөрийн оюун бодлоо зөв зүйл рүү чиглүүлбэл Бурхантай илүү ойртож түүний танд зориулсан гайхалтай амьдралаар амьдрах боломжтой болно. Таны амьдрал болон танаар дамжуулан бусдад гайхалтай сайн зүйлс тохиолдох болно гэдэгт итгээрэй гэж байна. За Библийн ишлэл Колосай 3:2. Газар дэлхийг бус дээгүүрх зүйлсийг ирмэлзээ гэж байна. Амен. Бүгдээрээ хамтдаа оюун бодол зүр сэтгэлээ түүгээр удирдуулж амьдарцгаая. Бурхан ивэг